Ээлжлээсийг үзэж байгаа үзэгч та бүхэндээ амралтын өдрийн мэндийг хүргэе. За нэвтрүүлгийн хэсэгт бид та бүхэндээ хөрөнгө оруулалтын шинжээч Мөнх Эрдэнэтэй хамт мэдээлэл хүргэдэг байгаа. Өнөөдөр бид хоёр ямар нэгэн байдлаар хувьцаа ярихгүй шууд гадаадын шууд хөрөнгө оруулалтын талаар ярина. Тэгэхээр гадаадын шууд хөрөнгө оруулалтын динамикийн талаар эхлээд яриад эхлэе. За тэгэхээр энэ шууд хөрөнгө оруулалтын судалгааг бид сар болгон хийждэг. Тэгээ энэ удаад яагаад ярьж байгаа гэхээр энэ дээр нэг эрг дохио ажиглагдчихсан учраас 10 сарын ихээс ингээд сүүл болж байгаа учраас ярих уу бас. Нийт өнгөрсөн хугацаагаа ярина. Тэгээд өнгөрсөн хугацаанд дандаа унж явж исэн бид нар тэрийг мэдж байгаа. Тэгвэл бас өсөх дохио эхнээсээ гарч эхэлж байгаа гэдэг ийм дохио гарч ирсэн учраас бид нар өнөөдөр энэ сэдвийг онцолж ярьж байгаа. Тэгэхээр шууд хөрөнгө оруулалтын хувьд бол энэ 2009 оны дунд үе буюу одоо оюутлын гэрээ зурагтахаас өмнө бол манай улсад жилдээ нэг 500 сая долларын шууд хөрөнгө оруулалт орж ирж байсан байна. Тэгээд оюутлын гэрээ энд зурагдсан нэгдүгürt. За хоёрдугаарт энэ яг 9 оны сүүлээс 10 оноос 12 он хүртэл энэ алт цэс нүүрсний бүх түүхий дээнүүд өссөн байж байгаа. Тэгэхээр бол манад оюутлогоос гадна бас өөр олон уурхаанууд дээр хөрөнгө оруулалт гаднаас орж ирсэн. Дээрээс нь эдийн засаг сайжирч ирсэн бас үйл хөдлөлийн салбарч хөрөнгө оруулалт орж ирсэн байж. Тэгээд энэ бүхний үр дүнд бол 2012 оны дунд үехэд манай шууд хөрөнгө оруулалт жилийн хугацаанд оргил үедээ 4.8 тэрбум доллар орж ирж ирсэн байна л да. Тэгвэл эргээд эндээс одоо яагаад буурсан бэ гэдэг дээр тайлбар өгөх юм бол за яг энэ оргил үедээр бид нар гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах стратегийн салбарт гадаад хөрөнгө оруулалтыг зохицуулах хуудлыг баталсан. За тэр бол нэлээд бас одоо хараасаа маргаан дагуулсан тийм. За мөн улсын хурлын сонгуул болсон дараа нь ерхийлэгч хаасан их хоёрыг баривчилж одоо улс төрийн доктортой бас байдал гэх юм уу ийм байдал үүсгэсэн тийм. За мөн одоо түүний дараагаар бол 106 лицензийг судалсан. За дараа нь ерхийлэгчийн сонгуул болсон. За ингээд үежилт оюутлогын далдуурхаан хөгжүүлэлтийг цогсоосон. Тэгэхээр за мөн гадаад талаас бол эргээд алдсан нүүрсний нь бүгд унсан байж байгаа. Тэгэхээр эргээд одоо 4.8 байсан шууд хөрөнгө оруулалт маань одоо 2015 оны 8 дугаар сар эцсийн байдлаар өмнөх 1 жилийн хугацаанд орж ирсэн хөрөнгө оруулалт хасах 100 сая болсон явж байна гэсэн. Хасах гэдэг маань юу гэхээр манай улсаас хөрөнгө оруулалт орж ирэх биш ерөөхдөө гарсан гарах урсгал нь бас дамгаалж байна гэсэн байдлыг илэрхийлж байгаа. За тэгэхээр бас 2015 оны одоогийн нөхцөл байдлыг бас аваад үзье л та тийм энэ статистик тоо харагдаж байна. За тэгэхээр энэ дөр бол сараар нь харуулж байгаа. За 1-ээс 12 дугаар сар. За цэнхэр нь бол 14 оны тоо, улаан нь бол 15 оны тоо. Энэ оны харьцуулсан тоо гэсэн. Тэгэхээр энэ граф маань сая ам доллараар байгаа. За тэгэхээр 14 онд бол эхний 14 оны эхний хагаст эхний 3 улирлал дандаа нэмэх тоонууд буюу шууд хөрөнгө оруулалт орж ирж ирсэж хагаад 14 оны эцээр 10, 11, 12 тусад хасагтаа гараад ирсэн. За ингээд байж итл 15 он эхлээд 15 оны 1, 2, 3, 4 дугаар сар дандаа хасагтаа явж ирсэн. 5 дугаар сараас эхлээд нэмэх рүү ороод ирсэн. 8 дугаар сараас хасагтаа гарсан гэж байна. Тэгэхээр энэ бол нэмэх байж агаад хасах руу ороод эргээд 15 оны эхнээс хасах байж агаад нэмэх рүү орж байгаа ийм дохио буюу өөрчлөлт гарах гээд байна. Өөрчлөлт гарч магадгүй юм шиг үсэн дохиог өгч байгаа юм бид. Магадгүй тийм X огтлол харагдаад байна шүү дээ. За дээрэс нь 15 онд орж ирсэн гадаадын шууд хөрөнгө оруулалтыг оны эхнээс сар болгоноор оны эхнээс хоримтлуулаад график байгуулах юм бол хасахтаа явж исэн дүн маань оны 2 дугаар хагас бол нэмэх рүү ороод ирсэн байж байгаа. Тэгэхээр бол 2015 онд 8 сарын байдлаар нийт дүнгээр бол манай улсад хөрөнгө оруулсан хөрөнгө оруулалт хэмжээ бол яг нь 96.4 сая доллар байна буюу хасахтаа байж байгаа нэмэх рүү ороод ирсэн бас нэг дахиад өгч байна. За дээрэс нь 2014 оны эхний 8 сард 606 саяыг хөрөнгө оруулалт орж ирсэн. Тэгвэл одоо 15 оны эхний 8 сард бол 96 сая байна. Тэр яг үнийн дүнгийн хувьд бууралттай байна тийм ээ. Маш бууралтай. Гэхдээ хасахтаа байсан том нь нэмэх рүү орж ирж байна гэдэг нь бид нар бас нэг дахиад өгж иж болзошгүй маа гэж үзэж байна л та. За тэгэхээр хөрөнгө оруулалтын өссөн нэмэгдэх цаашдын боломжийн талаараас хоёул яриа. Энэ дээр график харагдаж байна тийм. Оюутлогын далдуурхай санхүүжилтийн асууж шийдэгдсэн байгаа. Энэ талаараас ярьж эхлэв. Оюутлогын бас хөрөнгө оруулалт маань одоо хизээ үр ашгаа хөө зарим одоо улсын хурлын гишүүд хэлэхдээ үр ашгаа бол үнэхээр 30 жилийн дараа өгнө гэж ярьж байгаа. За зарим нь бол одоо магадгүй маргаашгүй ч юм уу те энэ асуудал яриад чад. Тэгэхээр яг энэ дээр өссөн нэмэгдэх боломж нь яг яаж харагдаж байна? За тэгэхээр үр ашиг гэдэг нь харьцангуй ойлголт баг. Тэгэхээр эхлээд шууд үзүүлэх нөлөө нь бол гадаадын шууд хөрөнгө оруулалт нэмэгдэх замаар валютын ханшид нөлөөлнө. За далдуурхаан бүтээн байгуулалт явагдаж байгаа учраас энэ маань ажлын байрыг бий болгоно. За мөн дотоодын худалдаа авалтыг нэмэгдүүлнэ, татрын орлогыг нэмэгдүүлнэ. Гэх мэтчлэн энэ нөлөөг бол далдуурхааг хөгжүүлэх одоо эх 7 жилийн хугацаанд бол эрг нөлөө үзүүлнэ. За үүний дараа далдуурхаа ашиглалтанд орох юм бол экспортын орлого нэмэгдэх эрг хэс нөлөө үзүүлнэ. Тэгэхээр тийм үр ашигуд бол байгаа. Тэгэхээр энд бол энэ хөсөлтөнд юуг харуулдаг вэ гэхээр 5 сард байгуулсан оюутлогын далдуурхаа хөгжүүлэх санхүүжилтийн төлөвлөгөөний дотор байсан юм хүслэгт байгаа.
За энэ дээр жишээлбэл оюутлогоо далдуурхаад эхний жилдээ далдуурхаан хөрөнгө оруулалтанд бол 0.3 тэрбум буюу 300 сая долларыг бол хийнэ гэсэн тооцоог энд гаргаж ирсэн байна. За дээрээс нь урсгал зардал дээр бол 100 сая долларыг хийнэ гэсэн. Тэгэхээр жишээ нь оюутлогоо одоо 15-ны 6 сараас эхэлнэ гэж байна. Тэгэхээр 15-ны 6 сараас хойш 1 жилийн хугацаанд бол жишээлбэл 400 сая доллар л манай эдийн засгт орж байгаа байхгүй. Хоёр дахь жилдээ бол 1.2 тэрбум доллар, 1.1 тэрбум доллар, за тэгээ 1 тэрбум доллар гэдэг хамгийн оргил цэг нь бол дөрөв дахь жил дээр харагдаж байгаа л та. За тэгээд ингээд 7 жилийн хугацааны төлөв бол энд гаргасан байна. Тэгэхээр бол оюутлогоо бол бид нар мэдж байгаа. Нэгдүгürt бол том хэмжээний мөнгө орж ирнэ гэсэн үг. Хоёрдугаарт бол урт хугацаанд буюу бас 5-6 жилийн хугацаанд тогтмол орж ирнэ гэсэн өсөн нэмэгдэх боломж байгаа. За бас энэ дахиад хариулт тийм 106 лицензийн талаар. За дээрээс нь оюутлогоос гадна том төслүүдээс гадна жижиг одоо бас хөрөнгө оруулалтыг татах сувгууд юу байна вэ гэдэг аваад үзэхээр 106 лицензийг цуцлсан байсан. Одоогийн байдлаар 50 талбайд сонгон шалгуултын 42-д нь шинээр хайгуулын эрхийг олгоцсон байна. Тэгэхээр хайгуул хийн гэдэг маань бас гаднаас мөнгө оруулж ирнэ гэсэн үг тийм. За цаашаа хэрэг олборлолт руу орох юм бол дахиад хөрөнгө оруулалтад орж ирнэ гэсэн үг. За мөн энэ оноос эхлээд би манай улс хайгуулын тусгай лиценз олгоод эхэллээ. За энэ онд бол 538 тусгай зөвшөөрлийг шинээр олгосон байна. За 562-ыг өргөдлийг бол судалж байгаа юм байна. Тэгэхээр бол эдгээр ч гэсэн бас ирээдүйд эх 2-3 жилийн хугацаанд хайгуул хийгдээд явна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр хэмжээгээр хайгуул хийж байгаа гэдэг утгаараа бас хөрөнгө оруулалт манайх руу орж ирэх юм сувг бас энд харагдаж байгаа. Гадаадын шууд хөрөнгө оруулалтын одоо жишээлбэл буурсан үзүүлэлт нь яг юунд хажиглагдаж чинь эдийн засгчид юу гэж үзэж чинь манайх бас зарим байдлаараа гадаадын хөрөнгө оруулж байгаа компаниудын удирдлагууд ч юм уу манай орны одоо улс төрийн байдал тогтворгүй байгаа гэж тайлбарлаад байгаа шүү дээ. Энэ дээр эдийн засгчид яг ямар байр суурьтай байна? За яг таны асуултанд хариулахад бол одоо эрх хичээл хүлээгч сонгуул байна л да. Тэр энэ дээр бол сонгуул ямар байдлаар явагдах уу, ямар үр дүн гарах уу, ямар нэг асуудал тэнд үүсэх үгүй гэдэг дээр гадаадын хөрөнгө оруулалт бол харж байгаа нь бол ойлгомжтой. Тэгээ нэмээд хэлэхэд бол энэ шууд хөрөнгө оруулалт эргээд нэмэгдэх бас нэг шанс нь юу вэ гэхээр бид нар бол өмнө нь уул уурхайн салбарыг яриад байсан. Одоо болохоор хөдөө аж ахуй салбар нэмэгдэж орж ирж байна. Эрчим хүчний салбараас нэмэгдэж орж ирж байна л да. Тэгэхээр бусад салбарт бас ямар боломжууд гарч ирж байгаа гэхээр энэ хөрөнгө оруулалтын газрын даргын хэлж байгаагаар бол нийт 20 гаруй төслийн хөрөнгө оруулалтыг шийдсэн байгаа. Дийлэнхийг нь бол концессийн гэрээгээр хийгдэнэ. За тэгвэл 14 оны сүүлчээс өнөөг хүртэл 17 гэрээнд гарын өсөг зурсан 5 тэрбум долларын хөрөнгө оруулалт эх 3-аас 4 жилийн хугацаанд орж ирэх боломжтой гэсэн. Ийм бас мэдээлэл өгсөн байна. Тэгэхээр бас энэ маань бусад салбаруудад ч гэсэн хөрөнгө оруулалтаас орж ирэх боломж байна гэсэн тохиолдол болж байгаа. За тэгвэл тун хэдхэн хоногийн өмнө Монгол хятадын анх дугаар экспо болсон байгаа. Тэр энэ экспо дээр манай хоёр орны хооронд ямар зүйл яригдав? Энэ талаас эдийн засгийн үрж бодож байна. За тэгэхээр анх дугаар экспо болсон дээр цаашдаа 2 жил тутамд энэ экспо зохион байгуулах юм байна. 100 гаруй баримтчигт байгуулад 90 тэрбум юаны гэрээ хийгдсэн гэж байна. Хоёр талд. За торгоны зам төслийг эрчимжүүлэхэд бол 13 төсөл, банк санхүүгийн 8 төсөл, аян чуулганы 10 төслийн гэрээ бас зурагцсан гэж. Тэгэхээр энэ маань ч гэсэн бас манад орж ирэх гадаадын одоо хөрөнгө оруулалтыг бас нэмэгдүүлэх боломжтой гэж үзэж байна. Тэгээд хамгийн гол нь яг одоо бодир гарцсан үр дүн энэ байгаа боловч бас нэг эерэг дохио юу вэ гэхээр өнгөрсөн жил хятадын ерөнхийлөгч манад ирээд за эдийн засгийн стратегийн түншлэлийн эхлүүлсэн. Тэгвэл одооноос эхлээд яг тэр стратегийн түншлэл маань цаасан дээрээс нөгөө төсөл маань одоо яг бодит амьдрал дээр хэрэгжиж эхэлж байгаа. Нэг одоо илэрлэл нь өөрөө энэ экспог зохион байгуулж байгаа. Тэгээд цаашдаа байнга зохион байгуулахаар хоёр тал тохиролцсон байгаа. Энэ байдал нь өөрөө энэ яг хамтын ажиллагааг цаашдаа тогтмол хэрэгжүүлэх төр эхлэлийн зэг болж байгаа гэдэг утгаараа бас эрэг тохиолж байна л да. Цаашдаа улам бүр эдийн засгийн хамтын ажиллагаа сайжруулах юм бол манай экспортч нэмэгдэнэ. Манад орж ирэх шууд хөрөнгө оруулалт гэсэн бас нэмэгдэх ийм эрэг тохиол харагдаж байна. Тэгэхээр бас гадаадын шууд хөрөнгө оруулалтын таамаглалын талаар яриа л да. Ирээдүйд яаж өөрчлөгдөх бол? За тэгэхээр нэгдүгээрт яг таны асуултанд хариулахад бол одоо эх жилийн хугацаанд эх 1 жилийн хугацаанд аваад үзэх юм бол жишээлбэл оюутлогоос нь 400 сая долларын хөрөнгө оруулалт байна тийм. За тэгээ бусад нэмэгдэж байгаа сувгуудаар бас хөрөнгө оруулалт орж ирэх боломж байна тийм. Тэгэхээр ямарч одоогийнхаас бол өсөх энэ бол ойлгомжтой. Гэхдээ яг хідээс хэдийн хооронд болж өсгөө гэж гаргахад бол бас хэтэрхий ихтэй гэж бид үзэж байгаа. Харин бид нар шууд хөрөнгө оруулалт маань шууд хөрөнгө оруулалтын өсөлт туналт маань валютын ажлаас яаж нөлөөлдөг юм байдгийг бас анализ хийж үзсэн. Тэгэхээр валютын ажил нөлөөлдөг дөрвөн улаан хэсэг нь долларын ханш юм тийм валютын ажил. Долларын ханш цэнхэр нь бол шууд хөрөнгө оруулалт байна. Тэгэхээр энэ валютын ажил нөлөөлдөг дунд богино хугацаанд нөлөөлдөг бидний судалгаагаар бол 5-6 хүчин зүйл байгаа. Тэр дотроос хамгийн хүчтэй нөлөөлдөг, урт хугацаанд нөлөөлдөг нь шууд хөрөнгө оруулалт байж байгаа. За
Тэгэнгүүт энэ дээр шинжилгээүүд үзэнгүүт корреляцийн шинжилгээ гэдэг хамаарлын шинжилгээ байдаг. Хасах тэг 173 гэж гарч байна. Энэ бол энэ хоёр үзүүлэлт хоорондоо нэгт хамааралтай байна. Тэгээд бас сөрөг хамааралтай нэгт илэрхийлж байгаа. Өөрөөр хэлбэл шууд хөрөнгө оруулалт өсвөл валют тэнш буурна. Шууд хөрөнгө оруулалт буурвал валют тэнш өснө гэсэн хамааралтай гэсэн үг. Яг хамаарлын гэсэн бид нар графикаар харуулахлаар ер нь трендийн хувьд бол хандлагын хувьд бол одоо энэ дээр шууд хөрөнгө оруулалт өсөж хагаад валют тэншинд буурж ирсэн тийм. Шууд хөрөнгө оруулалт буурангуут валют тэнш өсөж байгаа. Гэхдээ яг хугацааны хувьд бол яг давхцахгүй байгаа даа. Тэгэхдээ хоцрогдолтой бас нөлөөлдөг гэсэн үг л дээ энэ маань. Тэгэхээр ер нь бол энэ хоёрын хооронд маш хүчтэй хамаарал байна гэж хэлж болохоор. Тэгэхээр эх жилүүдэд одоо шууд хөрөнгө оруулалт үнэхээр мэдгэдэггүй хэмжээнд нэмэгдээд явах юм бол валютын ханш гэсэн дээшээ гэж өсөд байхааргүй боломж бүртнэ л гэсэн үг. Тэр төгсгөл хэсэгт нас одоо энд хийсэн динамикийнхаа дүгнэлтийн талаар ярих хэрэгтэй бах тий. За тэгэхээр нэгдүгürt бол яг харга оюутлогын далдуурхаан хөгжүүл ба санхүүжилтийн төлөвлөгөө бол баталсан маш том эрг тохиоллоо нэг. Хоёрдугаар 106 лиценз хэрэглэлтэнд оруулсан хайрлын лиценз олгож эхэлсэн. Энэ бол нэмэлт хөрөнгө оруулалт орж ирэх нэг сувгийг нээж өгсөн. Уулуурхаас бусад салбарт бас хөрөнгө оруулалт орж ирэх сувгууд нэгдэж байна. Энэ бас эрг тохиолж байгаа. За тэгээд энэ бүх эрг тохиолноос нийлээд магадгүй эхний 8 сарын байдлаар гадаадын шууд хөрөнгө оруулалтын дүн эрг утгатай болоход нөлөөлсөн байж болох юм а гэж үзэж байгаа л да. Тэгэхээр эдгээр бүх хүчин зүйлс маань нөлөөлөд яг бодит амьдрал дээр яг нэмэх утгатай болж орж ирснээрээ бас эрг бодит дохио болж ирж байгаа гэж байна. Хүлээлт биш бодитоор болж байна. Цаашдаа бид нар энэ оюутлогоо маань явна гэж тооцож байгаа тийм. Дээрээс нь бол Хятад Монголын эдийн засгийн хамтын ажиллагаа стратегийн төлөвлөлт цаашдаа улам бүр бэхжих юм бол бас валютын урсгал ч гэсэн доктортой өсөлт гарах боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр бас 2016 оны сонгуул болон улс төрийн байдал ямар ч байсан нэг тийш эргэн. Тэгээд дээрэс нь бас өөр бусад салбарын хөрөнгө оруулалтууд ч гэсэн орж ирэх баг. Тэгэхээр эрэгд үзүүлэлт гарах юм бол мэдээж ард иргэдийн амьдрал таатай. Тэгэхээр маш сайхан мэдээд болгосон мөхөртөнд баярлалаа.